дэмжиж байгаа. 1220 онд Чингис хааны зэрлэгээр Хар Хором хотыг анх байгуулж, за энэс хойш эзэн төрний төв Орхны хөндид байсан Монгол газар нутагт байсан эртний төрт улсуудын нийслэлүүдийн одоо өлгийн нутаг болох Орхны хөндид шинэ хот байгуулах цаг нь болсон гэж үзэж байгаа. Үнэхээр энэ Орхны хөндид шинэ хот байгуулах асуудал бол сүүлийн 20 гаруй жил яригдчихэж байгаа. 2000-ад оноос хойш бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал улсын хурлаар батлагдсан. Тэр үед зэрэгцүүлээд ер нь Орхны хөндий, за Хар Хором хот тавцаа шинээр хот байгуулах асуудал бол маш олон төвшөнд эрдэмтэд, судлаачид, мэрэгжлийн байгууллагууд, за энэ барилга хот байгуулалтын яам гээд маш олон газрууд дээр ажлын хэсгүүд ажиллаж, судалгааны ажлууд олон жил үргэлжилж хийгдсэн байна лээ. Тэгэхээр үнэхээр энэ 800 жилийн одоо өмнөх энэ хотыг одоо сэргээж шинээр байгуулах энэ асуудал бол өнөөдөр цаг нь болсон гэж үзэж байгаа. Яг нь ЮНЕСКОгийн соёлын өвийн бүсийн заагаас бол гадуур, за өнгөрсөн 100 улсын хурлын дарга, улсын хурлын байнгын хороодын дарга нар тодорхой улсын хурлын гишүүд газар дээр нь үзэж, тэр ажлын хэсгийн одоо судалгааны ажлуудтай танилцсаж, за яг тэр хот байгуулахаар товолж төлөвлөж байгаа газруудтай танилцсан. Үнэхээр бас яг тээвэр, логистик, аялал жуулчлал одоо энэ тийм төв болохоор юм одоо ангаан бүсийн тулгуур төв болж ингэж хөгжиж болохоор юм хот байгуулахад бол зохимжтой газар байна. Дээр нь одоо байгаль цагуур, за дээр нь тэр бүхэл эдийн засгийн үзүүлэлтүүдээрээ бол энэ газар нутаг бол боломжтой байна гэдгийг бол эрдэмтэд, судлаачид, мэрэгжлийн байгууллагууд бол одоо дүгнээд гаргацсан ийм юм байна лээ. Тэгэхээр өнөөдөр энэ дээр барилга хот байгуулалт юм бол маш сайн ажилласан өнгөрсөн хугацаанд. Одоо магнай сүрэн дарга, золбоо сайд, ажлын хэсгүүд бол үнэхээр сайн ажилласан. Мэрэгжлийн байгууллагууд энэ дээр бүх талаар нь судалгааны ажлууд хийгээд гараад ирсэн. Одоо бид нарт энэ тогтоол хамгийн гол нь ингээд их хурлаас батлагдлаа, засгийн газар тодорхой үүрэг чиглэлүүд өгөгдөн. Тэгэхээр би зүгээр ажлын хэсгийнхнаас өнгөрсөн хугацаанд та бүхэн одоо энэ хурлын тогтоол батлагдаа, засгийн газард очлоо гэхэд яг цаг хугацааны үед та бүхэн яг хэдэн үе шаттай ажлууд явхаар ерөнхий төлөвлөлтүүд явж байна вэ? За тээзүү хот байгуулах ерөнхий тээзүү ямар хугацаанд бэлэн болох вэ? За тэр тээзүү боловсруулах тэр төсөв санхүүгийнх нь асуудал шийдэгдсэн гэж ойлгосон. За тэгээд энэ хот байгуулах ажлууд ямар үе шаттай, ямар хугацаанд, үндсэндээ бол одоо бидний ихний яриад байгаа төлөвлөлтөөр энэ хотын асуудал босч ирэх вэ гэдэг нэг тийм маш тодорхой тийм мэдээллийг одоо энэ асуултын хариулт болгоод энэ олон нийтэд, нийт ард түмэнд бас мэдээлэл өгөөсэй гэж бодож байна. Сая бол зүгээр ерөнхий тойм төлөвлөлтийн юмнууд ярьж байгаа. Тэгэхээр яг 2000 тэдэн он гэхэд Хар Хором хот одооны төлөвлөлтөөрөө 300 мянган хүнтэй хангаан бүсийн тулгуур төв, дээр нь тээвэр, логистик, аялал жуулчлалын бүс болж ингэж босч ирсэн байх юм а гэсэн ийм хэдэн үе шаттай ажлууд явах нь вэ гэдэг дээр тодорхой хариулт авъя. За, төмөр тоогийн их төвшин гэшүү. Эсвэл. А, хариулт аваа зовчлаа. За, золбоо 81 шингийн залбоо дэд цайд байна. За, Баатар бэлэг гишүүний асуултанд хариулъя. За, одоо улсын хурлын тогтоол гараад засгийн газарт үүрэгт өгдөөд энэ шинэ хот байгуулах ажил ингээд аль биесээр үргэлжлээ явна гэсэн үг. Тэгээд цаашдаа ямар ажлууд хийх вэ? Хамгийн түрүүнд би төхөн тухайн одоо энэ байршилд тогтоогдсон, оногдсон байгаа газрыг улсын тусгай хэрэгцээнд авна. За, ингэсний дагуу техник эдийн засгийн үндэслэл боловсруулах, хөгжлийн ерөнхий төлөвлөгөө боловсруулаад засгийн газараа батлуулах, энэ ер нь хамгийн гол ажлууд гэсэн. Хөгжлийн ерөнхий төлөвлөгөө батлагдсны дараа тухайн хотын концепцтэй тааруулаад хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө боловсруулаад явна. Тэгээ бид өхөн урд нь хот байгуулж исэн, за туршлага гэх юм бол хамгийн сүүлд 80 онд бол Багнуур хотыг байгуулж исэн. Тухайн үед бол одоо Орсын холбооны улсын дэмжлэгтэйгээр хөгжлийн ерөнхий төлөвлөгөө өдр хийгдээд хот байгуулалтууд бол баригдаад явж исэн. За, энэ удаа бол бид нар яг өөрсдөө ингээд зохион байгуулж байгаа нэг баг зэргийн туршлага байгаа гэж хэлж болно. 2020 оны
тавдугаар сард улсын хурлын тогтоол гаргаад хөшгөн дээд шин нот байгуулах. За энэ тогтоолын дагуу бид нар өнгөрсөн 2 жил хагасын хугацаанд ажилласан. За энэ өнгөрсөн 2 жил хагасын хугацаанд ажиллахад бол газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулах эдрийг энэ ажлуудыг бол 2 жилийн хугацаанд багтаад зохион байгуулж чадсан. Тийм учраас яг энэ туршлага дээр үндэслээд танд хариулт болгоод хэлэхэд бид хөө улсын хурлын тогтоолын дагуу за газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулах, тэнцвэрийг гаргах эдрийн ажлыг бол яг энэ хурд дараа явах юм бол 2 жилийн дотор бол зохион байгуулж чадна гэж бодч. Тэгээд энэ 2 жилийн дотор энд хөгжлийн ерөнхий төлөвлөгөө боловсруулагдсны дараа яг наривчласан одоо техник эдийн засгийн үндэс тоо санхүүжилтийн тоо баримтууд нь гарч ирэн тэрэн дээр санхүүжилтийг хэрхэн яаж шийдвэрлэхээс эхлээд энэ хот байгуулалтын хурд нь бол тодорхойлогдох юм байна. Ер нь хотын хамгийн чухал ажил бол нэгдүгээр төлөвлөлт. За энэ төлөвлөлтөө бол бид бүхэн зохион байгуулна. Хоёрдугаар санхүүжилт байж ажил энэ барилга бүтээн байгуулалтын ажил нь эхлээд тэр одоо санхүүжилт хэрхэн яаж шийдэгдэхээс эхлээд энэ хотын хурд нь тодорхойлогдох юм байна. За энэ мөрлөө баатарлаг гэж тодорхойлсон 1 минут. Тэгэхээр энэ Орхны үндийн шинэ хар хором хот бол Арангай аймгийн нутаг дэвсгэр дээр энэ бүтээн босголтын ажил явах ийм төлөвлөлттэй явж байгаа юм байна л. Тэгэхээр яг зүгээр саяны миний асуугаад байгаа юм. За яг тээзүү бол нэг 2 жилийн дотор ингээд бүрэн хийгдээд тодорхой тээзүү боловсрогдно гэж үзэж байгаа. Зүгээр та бүхний төлөвлөж байгаагаар тээзүү боловсрогдох боловсруулж явах явцтай хамт одоо нөгөө санхүүжилтийн асуудлуудыг та бүхэн яаж судалж байгаа юмнууд байна уу? Гадны дотны санхүүжилтүүд, за олон улсын банк санхүүгийн байгууллагууд, за дээр нь одоо улсын төсөв, энэ одоо байгалийн баялаг гэдээ маш олон их ус өрүүдээс л одоо төвлөрүүлэх юм бодгол байх л да. Гэхдээ шинэ хотын асуудал, энэ нэг хоёр байшингийн асуудал биш, шинэ хот байгуулж байгаа асуудал учраас яг одоогор та бүхэн олон улсын байгууллагуудтай гэдэг юм ингээд төлөвлөсөн том хэмжээний төсөл боловсрогдож хийгдэж байгаа юмнууд байна уу? Золбоос хариулын 81 байна. Яг санхүүжилтийн хувьд бол энэ орхны шинэ үндэд шинэ хот байгуулах тал дээр бол гадны байгууллагуудтай ярьж ярьсан юм ихэлсэн юм бол байхгүй байна. Түрүү яг би бас хэлсэн. Яг энэ нөгөө санхүүжилт дээр гадны байгууллагуудтай ярихын тулд гадны байгууллагууд гадны олон улсын одоо олон улсууд бол юу гэдэг вэ гэхээр хөгжлийн ерөнхий төлөвлөгөө чи хаана байна? Яг хэдэн үнэтэй хотын ямар ямар бүтээн байгуулалтууд явах юм? Тэзүү чи хаана байна гэдэг асуудлыг бол тавьдаг. Тийм учраас эдгээр асуудал дараалалаар явах хэвээр эдгээр асуудлуудыг бол тэзүү боловсруулагдсны дараа яригадаад явна. За төмөр тавагийн их төвшин гүшүү асуулт санаа. Аа баярлалаа.